Хаа би өнөөдөр та нарт юу ингээд задлж үзүүлэх вэ гэвэл пеналаа задлж үзүүлэх. Миний пенал одоо жоохон хичээл ороод муухай ингээд нэг өдөр ингээд пенал аваана гэж бодож байгаа. Би та нарт өнөөдөр пеналаа ингээд задал харуулсан дотор юу юу байдаг, ямар ингээд юмнууд байдгийг танарт харуулнаа. За миний зөвхөнд бол зөвхөн ба бам пеналын хүүхэн бамброш маань зингээ магаа тайм хүүхэн. Одоо ингээ уртлын энэ оолцгоё. За уртлын ганцхан энэ байгаа. Энэ байгаа. Энэ байгаа да. Энэ энэ байгаа даа байхгүй юу? Энэ харсан. Эсгэн жоох жижиг л хараал. Би хацаг харуулах. Энэ л энэ л байгаа ганцхан. Өшөө бач та. Өшөө нэг юм байхгүй. Өшөө нээш маа. Монгол гэр. Аа. Юм. Тэгснэ надад нэг юм тамга тэр манай сургуулийн хажууд нэг юм суулаа авдаг байдаг. Нэг зоосоор ингэ шуулаа авдаг. Нэг зоосоор 500 төгрөгөөр нэг зоос аваад нэг юм руу хийгээд тэгээд ингээд юм хочдог. Тэгээд би тамга хоцсон. Тамга хоцсон байгаа. Тамга заяа. Тэгснэ миний амар ингээд пенал дотор байжсэн миний балган хурцсан. Уг нь бол ийм байх хэрэгтэй заяа. Тэгсэн ингээд хурц. Энэ бол ямар брэнд явах вэ гэвэл үгүй юу авч ирсэн. Ямар нэ их тавьж өгч байсан. Хин нэг авч өгч байсан гэдэг нь. Аа их тавьж өгч байсан надад. Энэ болохоор бас мэдээж аав ээж хоёр л авч өгч байгаа. Аав авч өгч байсан. Энэ зүүнүүдийг бол зүүнүүдийг бол манай ээж надад авч өгчээсэн шүү үзэг байхгүй. Манай ээж надад энэ зүүнүүдийг авч өгч байсан. Би энийг нь огт би найрлагдаг нь бол огт хэрэгэлдэггүй шүү. Хүмүүс намайг хэрэгэлдэг гэж ойлгосон. Энэ огт хэрэгэлдэггүй шүү. Энийг л хэрэгэлдэг. Нэг заримдаа бол энэ нэг нь бол хэзээ ч хэрэгэлдэггүй. Энэ болохоор ээж авч өгсөн. Энэ болохоор аав авч өгсөн. Энэ аав авч өгсөн. Хайчиг ээж авч өгсөн. Энэ аав авч. Өө ээж авч өгсөн. За миний энэ хоёр запас энэ нөгөө зэрэг он запас бас энэ хоёр запас аав маань авч өгчээсэн. Манай аав авч өгчээсэн. Өнөөдөр юм бамбууш бол хэн авч өгчээсэн бэ гэвэл манай ээжийн найз маань надад бэлгэлсэн. Тэгээ би надад ойлгож байгаа. Заримдаа зөвхөн өгдөг. Цүнх энэ энийг заяа. Энэ авч өгдөг гэж. Гэсэн гэж. Бата тань хэлнэ. Нээж авч өгчээсэн юм байна. Дараа нь дотор бодоод хэлсэн гэж чинь no. Юу мартсан байсан учраас хичээл ороод жоохон хий. Одоо нөө би далтын долоо нэг хэлсэн болохоор би жоохон томчлох гэж байгаа. Миний энэ заяа. Надад үзүүрлэгч тэгээд галуур хоёр холилдсон капибаратай юу байсан заяа. Манай хичтэй өгчихсөн би. Тэгээ энэ манай хичээх тэгээ би хичээхаасаа хич маань надад өгсөн би хичтэй өгчихсөн. Миний пенал дотор маш их харандааны хог мог байна. Энэний нөгөө хог нь унаад таглага муу барьдаг учраас унаад. А шүү намайг нэм заваа маа хүмүүс хэлээд юм лээ. Оо шүү. Тэгээ бэлгний айрц хайш юм. Нэр ингээ хөрхөн гоё урсамжийн юм гоё пенал дотор гоё гоё бэлэг хийгээд болох юм байна тий. Юм хаа. Энийг бол манай ихнээ дөхсөн шүү заяа. Пеналыг бол А гэж юм авч үзсэн. А гэж авч үзсэн шүү. Юуны дагуу юмыг аав ээж хоёр ихч тэгээд авч үзсэн даа. Тэгээд авч үзсэн энэ юмнуудыг. Хог брэнд нь одоо пенал угаах юм байна. Бод шинэхэн YouTube пэйж эхэлж байгаа учраас амар сандархуу байдалтай байдаг. Та нар нэр миний энэ бодгийг хуу ингээд иддэг. Энэ 24 шигтэй бодог 24 42 гэдэг уншиж байгаа. Энэ юу л юм чи ёо. Нэг юм даа энэ зургтай байгаа. Би энэ хогийн одоо хэрэгтэй болж байна. Цилиндр зүгээр дасч тэгээд би авчихна. Тэгээд хэрэггүй мэн. Нэмсийг ухт авах юм байна. Би энийг түр авчихсан самдагнаад ингээс савсанаар ингэ болохгүй байх. Наа юм хэцүү бэ. Нэг бол заримдаа сүнхэндээ өлөгдөг. Капибара, капибара. Хөрхөн капибара боости. Манай их орохгүй гэсэн. Тэгээд би ингэ дуултлаа. Саний жоохон гарчлаа. Царайг нууцна. За тэгээд би одоо энэний пенал угааж байгаа бичлэг дараа нь оруулна. Одоо миний пенал дотор юу гэдэг харууллаа. Гоё юм байгаа байсан гэж найдаж байна. Энэ тамуу мамрыг бас өөрөө авч ирсэн шүү. Буруураа зогчдөг шүү. Би одоо ингээ юм iPad юмтай болсон. Байсан iPad. Энэ iPad юм руу орохгүй. Би тэгээд юм руу орохгүй болгоо хийчихсэн. Гэх юм бол ингээ устдаг заяа. Би юм үцэгтэй хажуу талд ингээ тавьчихдаг кейс байгаа. Манай даад би одоо заяа энэ юу яа юу? Кен юу Кенмен үгүй. Бод байгаа номер. Тэгээд би одоо Кенмен ордог. Опш Кенмен гэдэг шат хотлоо зохиочлаа би нэ. А TikTok руу ордог юм. Ингээд авчи. Тэгээд өөр нь хачиж. Аа цавсахгүй. Аа би хам тэний мэ. Энийг чинь нөгөө нөө тийм ээ. Энэ болохоор бөөнөрөө заяа. За надад одоо энэ iPad дээр бах юм үзчихлээ болий. Би үнэхээр энэ энэгээр амар юм үзчихлээ. Би одоо л үзсэн. Би бол бичлэгэн дээр л уцуу. Уцуу харуулдаг та нарт. Бичлэгнээс гадна бол ухдаггүй. За манайха Дэви гэдэг нөө манай Дэглөв гэдэг хаягтай манай найз маань YouTube хийдэг шүү дээ. Тэр манай найз маань YouTube channel-ийг би мэднэ ингээд үздэг зурагтай. Аа Facebook хаягийг мэддэг хүмүүс нь над руу миний комментэн дээр бичээд өгөөч. Гуйж дэлгэр мөрөө болчихъя. Над руу яриад ингээд юуарай. Юуарай. Над руу би одоо олон нийтийн бичээ өөр Facebook хаягийг хэлээд байгаа тэ. Тэгээд миний барыг чи ингээрээ би чамтай яриад нөгөө нэг юм асуух гэдэг байхгүй YouTube-ийн талаар. Тэгээд тэрийг асуумаар байгаа нэг юм асуумаар байгаа байхгүй. Чамаас нөгөө ингээд нөгөө YouTube хийгээ тавина штэ. Гэхдээ тэр бичлэг одоо би пеналаа ингээд нэг харууллаа штэ. Пенал харуулав. Пеналын дотор юу байдгийг харуулав гэд нэр тавьмаар байгаа байхгүй юу. Тийм болохоор би нэрийг нь яаж тавих вэ? Мэдхгүй байгаа даа, би чамаас асуумаар байна. Чи надтай утсаа нөгөө утсаараа яриад, тэгээд нөгөө iPad нэр нэг бичлэгээ, тэгээд яаж нэр тавьдгийг надад заагаад өгөөч гуйж. Чи надад нөгөө юмнуудыг зааж өгчихсэн болохоор би нөгөө нэр мэр тавихын тухай мэдэхгүй байгаад байна. Би энэ бол iPad биш шүү манайхаа. Юу бол iPad-ний зурагтай нэг юм нугалдаж муулдаг зүгээр хүүхдийн тоглоом баг шүү. Хүүхдийн тоглоом ч гэдэг нэг оюун сайжруулсан нэг iPad-ийн хүслийг хангасан тоглоом заяа. Чи тэгээд миний Facebook хаяа бараг ээжээсээ нөгөө манай нөгөө ээжээсээ нөгөө ээжээрээ багшаас манай ээжийн нөгөө нэг манай ээжийн Facebook хаягаа аваад, дугаарыг аваад над руу манай нөгөө ээжээрээ над руу хэлүүлээд, нөгөө ээжээрээ манай ээж рүү хэлээд, манай ээж надад хэлээд, тэгээд хоёулаа ярмаар байна. Чи өөрийнхөө Facebook хаягийг манай ээжд хэлчихээч дээ. Нөгөө нэг ээжээрээ хэлүүлчих гуйжин дэги дэги л өгдөг болохоор дэги л гэдэг. Уг нь бол дэги дэлгэр мөрөн гэдэг шүү заяа. Дэги дэлгэр мөрөн гэдэг шүү. Жинхэнэ нэрийг та мэдээд аваарай заяа. Нөгөө зүгээр нөгөө YouTube хаяг дээр наа чи нөгөө дэги лөө гэдэг болохоор танаар дэги л гэж боддог. Наа чи нөгөө хамгийн анхны бичлэг дээр сайн нөгөө намайг дэги гэдэг гэдэг нэг нэг үеэл дүгтэйг тэр ба миний шүү гэдэг нөгөө дүүн хүрээд ирдэг дээ. Тэгээд энэ дэгийн нэрийг дэлгэр мөрөн гэдэг шүү. Намайг дэги гэдэг гэсэн дэлгэр мөрөн. За, тэгээ манайхаа бөөнөрөө тэгээ дэги гууж шүү. Ээжтэй хэлээд, ээжээсээ нөгөө багшаас, ангийн багшаас нөгөө нэг асуугаад, ээжээрээ ангийн багшаас манай ээжийн дугаар нөгөө юу нэг гуйж энэ тэгээд ээжээрээ манай ээж рүү яриулаад, тэгээд манай ээж надад хэлээд, нөгөө ануу чигээ песаг хэлчих гээд манай ээж надад хэлээд, би чамд өгнө. Би бичлэгэн дээрээ чамд бичлэгэн дээр хэлэхгүй. Тэгэх юм бол олон нийтийн хүмүүс яах яачих юм бэлээ. За за. Тэгэхээр мөрөн гуйж шүү, чимний бичлэг дандаа үздэг дээ. Тэгээд энэ бичлэг үзээрэй. Гуйж. Тэгээд subscribe дараарай, like дараарай. Баяртай. Тэгээ гуйж шүү дэлгэр мөрөө.